6-р сарын 11-ээс 14-ны өдрийн байдлаар Хятадын нийслэл Вэж хотод бол коронавирусын 60 ахм шин халдварын тохиолдол бүртгэгдсэн. Тэгвэл энэ тав бүртгэл хүмүүс ихээхэн анхаарал хандуулж байгаа. Эдгээр халдвар авсан хүмүүс нь бүгд Бээжингийн өмнөд хэсэг дэх Фунтай дүүргийн Шимпади гэдэг нөхөний захтай холбоотой хүнсний ногоо, хүнсний бүтээгдэхүүний зах. Тэгвэл ер нь коронавирусын халдварын хоёр дахь давалгаа үүсч байгаа эсэх тухай хүмүүс бол эргэлзээтэй байна. Бээжин хотод дотоодын халдвар бүртгэгдсэний нэг дар үед хотын захиргаанаас шуурхай арга хэмжээ авчийн. Мэдээллийг олон нийтэд уламжлан өндөржүүлсэн бэлэн байдал зарлж, холбогдох хүнсний зах, байр хорооллыг хааж, 10,000 гаруй хүнийг шинжилгээнд хамруулсан байна. Халдварын хоёр дахь давалгаа үүсэх хэсэг талаар мэрэгжилтнүүд санал бодлоо илэрхийлж байна. Энэ оны 1-р сараас нааш коронавирустай тэмцэх үйл явцад олон туршлага хуримтлуулсан юм. Өдгөө Бээжин хотын халдвараас үрчлэн сэргийлэх хяналтаа авах систем нэлээд боловсронгүй болсон. Энэ удаа мөн халдварыг тогтоон барьж чадна гэдэгт итгэлтэй байна. Коронавирус хүн төрөлхтөндөө урт хугацааны турш хамт байх болно. Коронавирусны эсрэг тэмцэл урт хугацаагаар хийгдэн гэдэг зөв ойлголттой байх ёстой. Айдас сандарсны хэрэг авах нэгд олон хүн цуглахаас болгоомжлон, хоёрт халдварын нөхцөл байдалд анхаарал хандуулж, холбогдох байгууллагын нэгжийн удирдлага сануулга хэрэгжүүлж буй арга хэмжээг мөрдөн тууштай баримтлана. Гуравт амны хаалт, нэг удаагийн бэлээ зэрэг хамгаалалтын хэрэгслийг байн ашиглаж, хамгаалалтаа сайтар хийсэн байх хэрэгтэй. Манай гэр Чангьянд байдаг, санаа зовулгүй яах вэ? Гэхдээ нам засгийн нэгдэлтэй удирдлагаар Бээжин хотын хэн халдварыг хяналтаа авч чадна гэдэгт итгэж байна. Хамгийн чухал нь хамгаалалтаа сайтар хийх хэрэгтэй, гараа савандаж гуан, нийгмийн зайг барин, ариутгалаа сайтар хийх хэрэгтэй л дээ. Миний сууж байгаа гэр ороод бол байгууллагын хянам бачаах эрчим бас чангарсан. Гэхдээ бол одоо замдаар явж байгаа хүмүүс, азтаа явж байгаа хүмүүс, одоо тэрдээр явж байгаа хүмүүсүүд энэ байдлыг авч бол Бээжин хотын байдал бол төвийн байдлаараа байгаа. Жишээлбэл миний асууж байгаа нь супер дэлгүүр бол сайхан адуурай талаас бол бэлэгдсэн энэ супер дэлгүүрд бол өвчтөн уулнууд орж гарч өнгөрсөн гэж мэдсэн байна. Тэгвэл энэ супер дэлгүүрийн уудар гард орж байгаа хүмүүсийн ажиллаж байгаа хүмүүсийн байдал бол хөвийн байдал байгаа. Хүмүүс муу энэ супер дэлгүүр дараа бэлгийн байдлаараа одоо апостем авч байгаа. Амьдрал хөвийн байдал байгаа.